Та бүхэн нэг баяртай мэдээ дуулгахад энэ үдрэлтэд багтаж театрт Жизел тоглох болсон. Жизел миний мөрөөдөл. Хайртай залуугаа сүнснүүдээс авардаг ариун цагаан, ариунхан сэтгэл. Жизел тоо. Театрын шинэ нөхдөдөө танилцуулж хичнээн их үзэлтв. Намайг төгөлтөр гэдэг. Оркестр суудаг хөгжимч. Чамаас өөр юм боддгоо хаа. Би Жизел 39 удаа тоглосон байлаа. Бэртэй. Дэрэс нь ийм сайхан залуу төгөлдөр. Талма, найз нэрээ шисэл тоглохоор олсон штэ. Яаж ч өөрчилж чадах. Том хүн бүгд л өөрийн чинь гарт байна. Чиний сайн сайхан явах чамаас өөрөөс чинь шалтгаална. Талма. Жизел. Энэ чиний хийсэн ажил үсттэй. Чи өөрийнхөө амьдрахаар шийдсэн юм үсттэй. Халма! Надаас цогтойгоо тасч шалтгаач. Наад хүмүүс ч байсан юм уу? Юу нэг доктороос энэ хүсэл бүгдийг нь сайн мэдэн. Халма, ажил ордоо. Ямар завхшиг юм бол. Би чамаас үсэл байна биш. Түр цэцэг чамдаа алгаж байна. Халма, бүх гол дээр байна. Чи яасан хувийг чинь Түлхэр шийтсэн. Би ажлын мөнгө байлаач ч юм уу.